Сайн уу? Өнөөдөр өстө хамгийн сайхан уцаа. Өнөөдөр би энэ үеийнхүүтэй хамт гуйнараа энэ Энэ байр руу энэ энэ гэрэл энэ байрнуудын нэг цогц тусаад үзье. Манай гэр бол энэ наран өргөө гэдэг хотхонтой аймаар ойрхон байдаг юм. Би бол одоо дараагийн анги бол 5-аас тавих болно. Учир нь энэ ижлэг бол газар дорсон гээд дүүргийн юм мэдээлэл гарч байгаа болохоор одоо энэ гэрээ дараагийн анги бол 5 дугаар сард гарах болно. За одоо энэ хүн үеэлдүү одоо ингээд одоо энд за энэ гэрэл рүү ингээд тусаж үзэж байна. За. Нэрээ байшин руу яваад байна те. Тийм ээ. Гэхдээ за энэ байр руу одоо энэ байрнуудын нэг цонх руу гэрэл нь асаач магадгүй. Ялангуяа жишээ нь энэ зэ вижээ. Тэр хөдөлгөөн өөрөө. За энэ яг энэ хулгайч. За. За ингээд бичлэг энд. Одоо ингээд тусаж үзэж байна. За одоо ингээд дууслаа. Одоо өөр тал руу ингээд тусаж үзье. Ингээд хөдөлгөөн. За ингээд хөдөлгөөн. За ингээд ийм бичлэг яг энэ байр руу тусаж үзэж байна. За энд нэг гэрлээ асаатал нь нууцаар тусаж энэ байранд байгаа хүн үдэх болно. Асаагүй мацаа. А тусч хараа хараа. Аа. Манай анхны өөр хүн өөр дүр болж байгаа. Энэ бол энэ хүн гэдэг бол энэ хүн үйл дүр юм. Одоо энэ энэ одоо яг одоо энэ оператор хүн байгаа. Одоо яах юм бэ? За. За одоо ингэ жишээ нь яг одоо энэ байр руу нэг тусаад үзье. Энэ шинэ байр руу. За ингээд энэ байр руу одоо яг манай дүү одоо тусааж үзэж байна. Энэ шинэ баригдаж байр руу. За тэгээд энэ шинэ байр руу тусааж үзэж байна. Хаана тусааж байгаа? За энэ хавьцаа тусааж үзэж байна. Оо гэнэт унтарсан. Аа асч. За манай хорвоогийн фэнүүд яг одоо манай хорвоогийн фэнүүдийн одоо энэ анги одоо яг одоо дуусах болноо. Жишээ нь 21 дугаар өдөр ганц бичлэг хийж үзээд тэгээ энэ анги төгсгөл нь болох болно. Энэ анги дуусах болно. Баяртай..